За сайн байцгаана уу, би Оргил байна. Тэгээд өнөөдөр лайв видео хийнэ гэж тохироогүй ч гэсэн гялс нэг товчхон лайв видео хийхээр шийдлээ. Тэгээд маргааш энэ лайв видео бол явдгаараа явна. Тэгэхээр энэ лайв видеон дээр бол нөгөө нэг хэл болон бусад зүйлсийг яаж 10 дахин хурдан сурах вэ гэдэг видеоныхоо товчхон хөвлбрийг хийе гэж шийдлээ. Тэгээд чадвал 10 минутны дотор багтаагаад ярилцъя. Тэгээд нөгөө ихний хөвлбөр нь болохоор нэлээд урт 40 хэдэн минут тэгээд баг зэрэг нуршаад байсан болохоор давч хөвлбөрийг хийхээр шийдлээ. Тэгэхээр хэл болон бусад зүйлсийг 10 дахин хурдан сурах арга ба зарчмын товчхон хөвлбөр. Тэгэхээр би 5 одоо алхмын хэсэг 5 хэсэгт хуваагаад тэгээд нэгдүгээр хэсэг нь бол сурж буй зүйлээ одоо задлаад маш жижиг жижиг хэсэгт хуваагаад тэгээд тэр жижиг хэсгүүдийгээ нэг нэгээр нь хамгийн чухал зүйл нь бол нэг нэгээр нь сурах хэрэгтэй. Нэг нэгээр нь хийх хэрэгтэй. Тэгээд тэр зарим хүмүүсийн буруу ойлгосон ойлголт нь болохоор дан ганц тэр хилийгээ юм уу те эсвэл тэр сурж байгаа бүжгийгээ ч юм уу тоогоо ч юм уу тэр сурж байгаа зүйлээ задлах гэдэг тал дээр төвлөрөөд байлаа. Тэгээд яаж задлах уу гэмтэр гэж асууж байлаа. Тэгэхээр тэрнээсээ илүү ерөнхий ажиллаа задлах хэрэгтэй гэсэн. Энэ бол одоо жишээ нь 2 сарын дотор та Франц хэлээр ярьж сурах гэж байгаа гэсэн одоо жишээ нь зориг тавьсан бол тэр ажлыгаа нийт 2 сарын дотор та юу хийх вэ гэдгийг бас задлах хэрэгтэй. Тэгээд трийгээ задлаад тэгээд нэг нэгээр нь хийх хэрэгтэй. Энэ хамгийн чухал нь. Олон зүйлийг зэрэг хийж болохгүй, нэг нэгээр нь хийх хэрэгтэй. Тэгээд хоёр дахь зүйл нь бол альва зүйлийг одоо сурна гэдэг нь те нэг ёсондоо шин ур чадварыг өөртөө одоо бий болгож суулгаж ийна гэсэн үг. Тархиндаа суулгаж ийна гэсэн үг. Тэгэхээр тархинд чинь шин ур чадварыг суулгахын тулд таны тархи чинь шин мэдрэлийн холбоосуудыг шинээр үүсгэж байдаг. Ингийн тулд баг зэрэг цаг хугацаа бас шаарддаг. Тийм болохоор нэг дор бүгднийг нь бөөндөж болохгүй гэсэн үг. Та жишээ нь нэг өдөрт 10 цаг зарцуулаад нэг зүйлийг сурах юм бол тархи чинь тэрний чинь бараг 5% л дараа нь санах гэсэн үг. Тэгэхээр тэрний оронд тэр задлсан ажлуудыгаа олон хэсэгт хуваагаад тэгээд олон өдрүүдэд тараах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бас тархигаа амраах хэрэгтэй. Нэг дор бөөндөх, хитэх өөрийгөө хүчилж ачаалалд оруулж болохгүй. Тэгэхээр тархи чинь амарна гэдэг нь одоо сайн зөв унтах хэрэгтэй. Дор хаяж 8 цаг ч юм уу тийм. Маш сайн тэр REM cycle гэдэг 4 cycle байгаа. Тэр cycle-ыгаа бүтэн авах хэрэгтэй. Тэгэхээр маш сайн унтаж, маш сайн өөрийнхөө тархийг амрааж тэгж бас шинэ холбоос үүсгэнэ гэдэг утгаар нь, шинэ мэдрэлийн холбоос үүсгэнэ гэдэг утгаар нь та энэ зүйлтэй хандах хэрэгтэй. Тэгэхээр 3 дугаарх нь бол ихэнх хүмүүс яг одоо ихэнх хүмүүс юу хийж байна? Тэрнийг эсрэгээр нь хийх хэрэгтэй гэсэн үг. Ягаад гэвэл бидний мэдхээр ихэнх хүмүүс аливаа зүйлийг тийм хурдан сураад байдгүй. Ихэнх хүмүүсийн сурдаг арга нь дундаж арга гэсэн үг. Тэгэхээр миний энэ зааж байгаа арга бол тэрнээс илүү 10 дахин хурдан байх арга шүү дээ. Тэгэхээр ихэнх хүмүүс юу хийж байна? Ихэнх хүмүүс үг цээжлээд, тийм баахан хүснэгтүүд гаргаад үг цээжлээд, тэгээд дүрм цээжлээд, тэгээд ширээний ард айгүйх юм бичиж, айгүйх болон цагийг өнгөрөөж байвал та эсвэргээр нь өөр зүйлийг хийх хэрэгтэй гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр их сурж байгаа хилийгээ, эсвэл сурж байгаа бүжгийгээ, альва тэр сурж байгаа зүйлийгээ шууд ашиглах хэрэгтэй гэсэн үг. Нэг ихний өдрөөс нь аль болох ашиглах хэрэгтэй гэсэн үг. Хүмүүс болохоор ашиглах буюу хамгийн чухал зүйлийгээ хоошин тавьж хүлээсээр байгаад жижиг шажиг нарийн одоо хэрэггүй зүйлс төр анхаарлаа хидэх төвлөрүүлээд байдаг гэсэн үг. Тэгэхээр Паретогийн принципл гэж би та бүхэнд маш олоода дурдчихсан. Таны хийж буй зүйлийг чинь 20% нь нийт үр дүнгийн 80% нь гаргадаг. Харин 80% нь нөгөө үлдсэн 20% нь гаргадаг. Тийм учраас тэр 80% аль болох хийхгүй байх хэрэгтэй. Ялангуяа эхний шатанда хийхгүй байх хэрэгтэй. Дараа нь төгсрүүлээд маш сайн мастер болох хэмжээнд тэр нарийн ширин жижиг зүйлүүд төр дүрэн байдг юм уу те нарийн ширин үүгнүүд байдг юм уу тэднүүсийгээ чэжлэх хэрэгтэй гэсэн үг. Тэрийг эхний хэсгэн дээр үнэхээр мартах хэрэгтэй. Эхний хэсгэн дээр бол тэр хөлийг ашиглаж сурах хэрэгтэй. Тэр тоогоо те бодож сэтгэж сурах хэрэгтэй гэх мэт. Тэр сурж байгаа зүйлийгээ ашиглах хэрэгтэй. Эхний өдрөөсөө. Тэгээд бас нэг зүйл нь одоо нөгөө нэг миний өмнө дурдчихсан Тим Феррис гэх мэт одоо мундаг залуучууд тэгээд бас өөр мундаг хүмүүс яаж тэр зүйлүүдийг маш богинохон хугацаанд яаж хурдан амжуулж байна тэр аргуудыг одоо судлах хэрэгтэй гэсэн үг. Тим хүмүүсийг тхийн тулд бас сэтгүүгээ өөрчлөх хэрэгтэй. Тэр сэтгүүч нь та одоо чинь заавал нормал хүмүүсийн өмнө хийдэг ихэнх хүмүүсийн хийдэг аргаар заавал сурах ёстой гэдэг сэтгүүгээ өөрчлөх хэрэгтэй. Тэгээд мундаг маш богинохон хугацаанд маш олон зүйлийг амжуулсан ч юм уу маш их
том зүйлийг амжуулсан хүмүүсийг anomaly буюу энэ хүмүүс онцгой төрсэн хүмүүс гэдэг утгаар нь биш. Энэ хүмүүс яг юу хийгээд байна? Тэгээ тэр хүмүүсийн арга барилыг нь зарчмыг нь өөрөө ашиглах хэрэгтэй гэсэн. За тэгээд дөрөвдөх нь болохоор миний банк хэлдэг маш тодорхой хэмжигдэж болох зорилго тавих хэрэгтэй гэсэн. Тодорхой цаг хугацаанд одоо чинь 2 сарын дотор, 3 сарын дотор, эсвэл 1 7-ны дотор ч юм уу, тий? Аливаа ямар нэгэн сурж байгаа зүйлдээ маш тодорхой цаг хугацаа заагаад тэгээ трийгэ хэмжигдэж болох маш тодорхой зорилго тавих хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл жишээ нь би англи хэлээр 20 минутын дотор хүнтэй ойр зуур зүйлийг чөлөөтэй ярилцаж чад. Эсвэл бүр илүү тодорхойлох юм бол би хоолны талаар англи хэлээр хэд нэгэнтэй би 10 минут сайхан яриа өрнүүлж сурах. Гэх мэт маш тодорхой хэмжигдэж болох зорилго тавих хэрэгтэй гэсэн. За тэгээд тэрнээс гадна бас трийгэ биелүүлвэл эсвэл биелүүлэхгүй бол ингэн тэгнэ гэсэн тийм шаардлагыг тавих хэрэгтэй. Тэгэхээр энэ болохоор хүн болгонд адилхан биш. Зарим хүмүүс шийтгэлээс одоо шийтгэлээс илүү их урам зориг авч зарим зүйлийг хийдэг. Зарим хүмүүс болохоор урамшуулал шагналаас арай илүү урам зориг авдаг. Тэгэхээр энэ хоёрыг өөрөө та альнаас нь илүү урам зориг авдаг хүн бэ? Эсвэл хоёулангийн зэрэг тавьж ийж илүүх одоо урам зориг авдаг уу? Тэрийг өөрийгөө тодорхойлоод тэгэд энэ шаардлагыг тавих хэрэгтэй. Жишээ нь би өмнө хэлсэнчлэн франц хэлийг сурахдаа би өөрөө таньдаг бүх хүмүүст франц хэлийг сурж байгаа гэж мэдгдсэн. Тэгэхээр би сурхаас өөр аргагүй байдалд орсон. Тэгэхгүй бол би хэлсэн амд хүрэхгүй хүн болно шүү дээ. Тэгээд бас би өмнө одоо тэр 7 сарын видеого тавихаас өмнө 5 сарын видео гэх мэт өөр видеонуудыг тавьж байсан. Тэр 5 сарын видеон дээр би хамаагүй муу ярьж байсан. Гэх мэт тэр прогрессныхаа видеог тавихлаар та дараагийн видеонд илүү сайн болохын тулд одоо ингээд өөртөө шат одоо тавиад тэгээд дараагийн видеого хүртэл улам их хичээдэг болно. Жишээ нь би тэр 5 сард тавьсан 5 сар франц хэлийг сураад тавьсан видеоноос хойш 7 сард сураад тавьсан видео хоёрын хоорондох тэр 2 сарын туршид маш их бэлдсэн. Тэгэхээр тийм хэмжээний шатаар нь одоо нүг олон хэсэгт хуваагаад тэр заавал тэр хөлийгэ задлах ёстой биш. Хөлийгэ бас задлах ёстой. Тэрнээс гадна өөрийнхөө хийж одоо хийх ёстой цагийн хуваариудыгаа тэгээд хийх ёстой тэр одоо 2 сарын дотор хийх ёстой гэж байгаа бол би 7 хоногт 1 7 хоногт юу эхний 7 хоногт юу хийх ёстой дараагийн 7 хоногт юу хийх ёстой гих мэтэр хуваарлах ёстой. Тэгээд бас нэг тавтах зүйл нь бол саяных дөрөвдөх зүйлээс нь тэгэхээр тавтах зүйл нь бол энэ сурж байгаа зүйлийг эсвэл хийх ёстой ажлыгаа энэ заавал сурах зүйлд хамааралтай биш. Ер нь төсөллийн ажил гих мэт зүйлүүдэд бас хамаарна. Тэгэхээр энэ сурж байгаа зүйл болон хийж байгаа ажлыгаа маш одоо хамгийн чухал гэж тооцох хэрэгтэй. Priority болгох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр priority гэдэг үг чинь хамгийн чухал зүйл гэсэн үг. Тэгэхээр хамгийн чухал зүйл 2 ширхэг эсвэл 3 ширхэг байх гэсэн үг. 1 ширхэг л байх хэрэгтэй. Тэгэхээр би жишээнтэй зураг зурдаг, шүлэг бичдэг, хэл сурдаг, бизнес сурдаг, тоо боддог гэх мэт ийм олон зүйлүүдийг хийдэг. Тэгэхээр хүмүүс надаас те чи яаж ийм олон зүйлүүдийг амжуулдаг юм? Авьяастай юм уу гэхээр миний бол одоо ганц нууц гэх юм бол би нэг зүйлийг одоо нэг одоо юу гэх юм нэг дор нэг л зүйлийг хийдэг. Би нэг дор хоёр зүйлийг хийдэг. Хоёр туулаа хөөх юм бол те нэгч туулааг оцрон шүү дээ. Тийм болохоор нэг зүйлийг нэг дор маш obsessed болтлоо хийх хэрэгтэй гэсэн. Obsessed гэдэг нь болохоор те тэр зүйлд бүх анхаарлаа хандуулаад тэр зүйлд одоо бүх юмаа зориулна гэсэн үг. Тэгэхээр бас нэг хүний хэлсэн үг гэдэг. Нэг боксчны хэлсэн үг гэдэг. Genius гэдэг бол зүгээр нэг зүйлд одоо сонгосон obsession. Өөрөөр хэлбэл суух тухайн гэдэг бол зүгээр л нэг сэдвийг сонгосон, нэг одоо subject-ийг сонгосон, тэрэндээ obsessed болсон тэр төвлөрөл гэсэн үг. Тэгэхээр энэ бол тавтах нь байла. Зургаатах нь нэг бонусыг нэмж өгье. Тэр нь болохоор хүмүүс айгүйх асуудаг асуултууд нь болохоор би яаж хөлийг эхлүүлэх вэ гэдэг. Яаж эсвэл энэ зүйлүүдийг, энэ олон зүйлүүдийг эхлүүлэх вэ? Би хаанаас эхлэх юм мэдэхгүй байна гэдэг асуултыг маш их асууж байсан. Тэрэнд би зориулж хэлэх маш чухал зүйл бол хаанаас ч ихсэн хамаагүй. Яг л хаанаас эхлэх нь тийм чухал биш. Хамгийн гол нь эхлэх нь хамгийн чухал. Тэгэхээр энийг эхлээд тэгээд хамгийн гол нь эхэлсэн бол трийгэ тууштай байх нь хамгийн чухал. Тэгэхээр та хаанаас эхэлсэн байсан ч гэсэн трийгэ тууштай авч явж чадахгүй бол нөгөө тархины шин холбоосууд ч үүсэхгүй. Тэгээд та тэр зүйлийг сурахгүй, тэр ур чадварыг эзэмшихгүй гэсэн үг. Тийм болохоор
тууштай байх нь хамгийн чухал. Тууштай байхын тулд түрүүний миний хийсэнчлэн жижиг жижиг хэсэгт хуваагаад нэг хэсэг болгоныг нэг дор нэг удаа одоо нэг зүйлийг priority болгоод нэг нэгээр нь хийх ёстой гэсэн. Тэгж итл нэг мэдхэд 2-3 сарын дотор та маш их олон зүйлийг амжуулсан байх бол. Тэгэхээр хаанаас ч ихсэн хамаагүй өөрөө өөртөө илүү тухтай зүйлүүдийг л олж хийх хэрэгтэй. За тэгээд 10 минутын дотор амжуулаад нөгөө нэг видеог задлаад ярихыг хичээлээ. Тэгээд та бүхний бас цагийг хэмнээд тэр нөгөө нэг 40 минутны видеог нь бас үзэхлээр баг зэрэг нуршаад байсан. Тийм болохоор энэ видеог зориулаад хийлээ. Тэгээд маргаашийн лайв яадгаараа явна. Тэгээд бас би өшөө яаж их сургуулийн оюутан болон ажил хэрэгч одоо хүмүүст те knowledge worker гэх мэт хүмүүст яаж төслийн ажил яаж бие даалт шалгалтанд бэлдэх гэх мэт тиймэрхүү зүйлүүдээр бас тусдаа видео хийнэ. Магадгүй энэ лайвыг унтраад дахиад нэг шинэ лайв шууд дараас нь эхлүүлж магадгүй. Гэхдээ юу ч гэсэн бэлдээх юм. Тэгээд таны хийж буй эсвэл сурж буй зүйлс чинь амжилт хүсье. Тэгээд энэ аргыг хэрэгжүүлж үзээд болж өгнө үү надад хэлээрэй. Баярлалаа. Баяртай.